Сайн бацхан залуу шүү дээ. Тэгэхээр дэлхийд даяар коронавирус тархсантай холбоотойгоор хүмүүс янз янзын ариутгалын болон химийн бодисууд ашиглаж ариутгал хийж байгаа ах. Тэгээд би тэр нь жоохон санаа зовж сууж байна. Бараг мэддэг байх бүгдээрээ гэхдээ мэдгүй хүмүүст нас хэрглэж магадгүйгээд хідэн зүйлийг сануулъя. Тэгэхээр хамгийн нэгдүгээр bleach буюу белизна хлортой энэ ариутгалын бодисыг хизээж юутайч битгий холж байгаарай. No mixing. Хизээж ямар ч үед юутайч битгий холоорой. Яг гэвэл хлорин бусад цэвэрлэгээний бодисуудад агуулгадж болох аммиак буюу аммониатай уралд орох юм бол асар хүчтэй хий ялгаруулад тэр хий нь бол асар хортой хүний биед хүнийг хэдхэн секундын дотор алж болох тийм хортой учраас хлорин буюу bleach, белизна өөрийн хлоринтай бодисуудыг бусад бодисуудтай хизээж битгий холж байгаарай. Хоёрдугаар ямар нэгэн бусад хлорингүй ч гэсэн цэвэрлэгээний бодисуудыг хизээж хооронд нь битгий холоорой. No mixing. Окей? Хизээж битгий цэвэрлэгээний бодисуудыг хооронд нь хольж цэвэрлээрэй. Ямар нэгэн цэвэрлэгээний бодисоор цэвэрлсэн гадаргууг дараа нь өөр цэвэрлэгээний бодис шүршиж битгий цэвэрлэж байгаарай. Маш хортой. Нэг брэндийнх байх нь хамаагүй зориултыг үргэлж дандаа салгаж тусна хэрэглэж байгаарай. Тэр бүхэл эдгээр бодисуудыг ацетон, hydrogen peroxide юутайч холж болохгүй. Тэгээд дээрэс нь хлорин буюу хлор агуулсан bleach, белизнамитийн бодисуудыг гэрийн байгалийн гаралтай бүтээгдэхүүнүүдтэй ч гэсэн холих хэрэггүй. Яагаад гэвэл хлориныг хэрвээ хүчил асидтай холих юм бол бас хортгий ялгардаг. Тийм болохоор хлориныг хизээж битгий, юутайч битгий холиорой гуйж байна. No, never. Тэгээ коронавирустай холбоотойгоор халдваргүйжүүлэх ариутгалын шингэнүүд маань дэлгүүрт ерөөсөй байхгүй болсон. Тэгээд бүр Америкт hand sanitizer-ыг нэг шилийг $650-аар зарж исэн тохиолдол хүртэл байгаа. Тэгэхээр энэ олон замбраагүй солиорлын дунд бүгдээрээ яаж гар ариутгахч хийх вэ? Яаж гар ариутгахч олох вэ гэсэн тийм сандралтай хүмүүс явж байгаа. Би нэгдүгээр хэлсэн битгий янз бүрийн цэвэрлэгээний химийн бодисуудыг хольж туршаарай. Never. Хизээж үгүй. Хамгийн найдвартай арга бол гараа тогтмол угаах. Гараа угаахдаа гараа усанд норгоод савндаад дор хаяж 20 секундын турш үрээд тэгээд цэвэрлсээр зайлаад хатаах. Энэ бол хамгийн найдвартай бөгөөд хамгийн шилдэг арга. Халуун хүйтэн ус нь хамаагүй гараа угаах. За гар угаах боломжгүй үед бүгдээрээ энэ sanitizer ашигладаг. Sanitizer маань бол гар угаах боломжгүй нянга устгадаг. Түүнээс хүний гарын хэр бохирдлыг бол арилгахгүй зөвхөн нянга устгах зорилготой. Тийм болохоор цэвэрхэн гарт илүү сайн үйлчлэнэ гэсэн үг. Тийм болохоор гараа угаах боломж байвал заавал гараа угаагаарай. Өнөөдрийн хувьд би та бүхэндээ гар ариутгагч би гэрийнхаа нөхцөлд яаж бэлдсэн бэ гэдгийг хуваалцъя гэж бодсон. Түүнээс би та бүхэнд энийг заавал хийгээрэй гэж би зөвлөхгүй. Яагаад гэвэл энэ бас тодорхой хэмжээний риск агуулж иж магадгүй, хортой байж магадгүй. Тийм болохоор ингэж хийдэг юм шүү гэхээсээ илүү би ингэж хийсэн гэдэг утгаар нь үзүүлж байна, хуваалцж байна. За тэгэхээр хамгийн нэгдүгээр би бүтээгдэхүүнүүдэд танилцуулъя. Надад болохоор энэ rubbing alcohol гэдэг ийм хоёр алкогол байна. Нэг нь 91% алкоголтой, нэг нь болохоор 50% алкоголтой. Гэхдээ энэ хоёр бол хоёулаа химийн бодис. Тийм болохоор бидний арьсанд ямар нэгэн сөрөг нөлөө байж магадгүй. Бас бид нэр энэгээр амьсгалал бас ямар нэгэн сөрөг нөлөө бий болж магадгүй. Ялангуяа спиртний харшилтай айгүй мэдрэг хүмүүс, спиртэнд мэдрэг хүмүүс байх юм бол аюултай, маш аюултай. Тийм болохоор тийм хүмүүс хизээж битгий хэрэглээрэй. Энэ болохоор 60 градусын зүгээр арх 60 градус мөртлөөсөө proof 120 гэсэн болохоор спиртний агуулмж өндөр, илүү цэвэр гэсэн үг. Энэ бол зүгээр арх 60 градусын өндөр градусын арх байгаа. Спиртэнд мэдрэг хүн байх юм бол маск зүгээрээ бас цонхоо онгойлгоод агаар солилцоог сайжруулаарай. Надад ийм spray bottle буюу шүршдэг сав байна. Энэ хоёр маань болохоор эмнэлгийн нөхцөлд ашигладаг спирт гэдгийг мартаж болохгүй шүү. Энэ бол хүнсний спирт. Шүршдэг савндаа би жишээ болгоод
хагас аяг ус хийчихье. Тэгээд устайгаа адилхан хэмжээтэй хагас аяг хийгээд тэгээд холиод энийгээ цацаад ямар нэгэн гадаргууг цэвэрлж болж байна. Тийм энэ алкохолнуудыг хизээч галтай ойрхон хэрглэж болохгүй шүү. Асар хурдан шатдаг, маш их асамтгай, шатамтгай ийм бодисууд учраас хизээч галтай ойрхон хэрглэж болохгүй. Мөн ямар нэгэн залхууртай, тогтой газар цацааж хэрглэж болохгүй. Now, okay. Тэгэхээр дэлгүүрт бас олдохоо байсан бас нэг юм гэвэл гар ариутгагч нянгийн эсрэг ийм салфеткнууд, нойтон салфеткнууд ерөөсөө олдохоо байсан. Дандаа энгийнүүд нь байдаг болсон. Тэгэхээр энгийн ашиглаад бас гар ариутгадаг нойтон салфетик хийсэн. Тэргээ би танилд үзүүлье. Тэгэхээр би энгийн нойтон салфетик аваад доторх нь саван шингэнийг би ингэ шахаад бүгдийг гаргацсан. Тэгээ гаргасныхаа дараа 90% эмнэлгийн спирт буюу rubbing alcohol хийж болно. Гэхдээ би хор хөнөөлгүй баталгаатай байхын тулд энэ лугаа арх хийсэн. 60 градусын архаа хийгээд сайн холоо. Тэгээ ингээд би машинт авч явж байгаа. Янз бүрийн муухай юм барих юм уу эсвэл атаглаад бензин авсныхаа дараа би энэ дээр өөрийнхөө гарыг машиныхаар хөлийг араагаа арчиж байгаа. За тэгээ эцэст нь гар ариутгагч санитайзер яаж хийсэн бэ гэвэл би 95% aloe vera чигшүүлэгч авсан байгаа. Тэгээ энэ чигшүүлэгчээ энэ 60 градусынхаа архитай хоолно. Архитай холихдоо 2-1-ийн харьцаатай буюу чигшүүлэгчээ 60 градусын спирттэй 2 дахин их хэмжээтэй хийгээд дээрээс нь ямар нэгэн дуртай өөрийнхөө дуртай essential oil-ыг 4-5 тусал хийчихнэ. Тэгэхээр энэ надад peppermint-ийн essential oil байгаа. Энээсээ би тав 6 туслыг хийчлээ. Тэгээ энийг санхтгаа бэлэн болсон гар ариутгах шингэнэ одоо ийм спрей бодол хийгээд ингээд хэрэглээрэй. Маш гоё үнэртэй. Тэгээ гарт мэдрэгдэхтэй энтэй яг адилхан мэдрэмж төрүүлнэ. Тэгээ дээр нь шашиг хийж тэмдэглэхээ мартваа. Миний хувьд энд Flamaster-аар hand sanitizer гэж бичлээ. Тэгээд энийг гараа угаах боломжгүй нөхцөлд hand sanitizer болгож ашиглаарай. Тэгэхээр өнөөдрийн хамжилгаар би та бүхэнд ямар мессеж өгөхийг зорьсон бэ гэвэл гар ариутгах бодис янз бүрийн олдохгүй байгаагаас болж өөртөө бити эрсдлүүлсгээрээ бити химийн бодисуудыг холиорой, бити янз янзын химийн бодисыг өөр дээрээ туршаарай. Гараа тогтмол угаах болвол санитайзер хэрэглэснээс хамаагүй илүү үр дүнтэй, хамаагүй найдвартай. 6 фит буюу 2 метрээс ойрхон зайд бити хүмүүстэй нэг ойртоорой. Машин болон гэрийнхэн тавилгын гадаргуйг байнга цэвэрлээрэй. Гараа хамгийн гол нь гараа угаагаарай. Тэгээ миний бичлэг таалагдсан бол даруугаар лайкийг дараад тэнд байгаа subscribe-ыг дараад тэгээд хонхыг нэтгэжүүлээрэй. Тэгээ би та нартайгаа гоё видеонуудаар уулзах болно. Ингээд бүгдэнд нь эрүүлийн хажуугалыг хүсье. Хайртай шүү.